Амьдралд тааралдсан хүн бүхэнд. Байна уу? Байна байна. Аа, сайн байна уу? Хажууд маа мөн үү? Мөн байна. За, өглөөний мэндийг хүргэе. Сайхан амарсан уу та? Аха. За, тантай өдөр нийслэл Улаанбаатар хотоос тустай мэндчилгээр аж ахуйгаас холбогдсон байгаа. Үүний өмнө танд өнөөдөр болж буй их хүрсийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. За, баярлалаа. За, манай аж ахуйгаар дамжуулаад энэ сайхан өдөр таны хайрт эгч Нямсүрэнгээс нь мэндчилгээ илгээсэн байгаа. Эгчийнх нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээн аван сонсох боломжтой байна уу? Боломжтой байна. За, тэгвэл дамжуулж өгье танд. За. Үүний өмнө хайртай дүүдээ энэхүү гайхалтай сайхан өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр болж буй их хүрсийн баярын мэндийг хөөрхөн дүүдээ хүргэж байна. Миний дүү үргэлж сайхан нэмсэглээрээ ирээдүйгээ гэрэлтүүлж, саруул ухаанаараа зорилгодоо тэмүүлж, уужуу сэтгэлээр алдсныг нэрж, уярал хайраар орчлонг зөөлөж яваарай. Ажиллаж хичээнгүй мундаг дүүгээрээ эгч нь үргэлж бахархаж явдаг шүү. Миний дүү бүтээнэ гэсэн хүслээрээ бүхий л амьдралаа гэрэлтүүлж, болгоно гэсэн сэтгэлээрээ үргэлж босгон өндөр амжилт руу тэмүүлж яваарай. Ухаалаг хөөрхөн дүүдээ аз жаргалын хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье дүүдээ хайртай шүү. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй гээд дуучин Батцэцгийн дуулсан "Үртэй хүн жаргалтай" хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За. За, хоёулаа эгчийнх нь танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Өнөөдөр болж буй их үрсийн баярыг тохиолдуулаад хайрт дүү Хажидмаадаа зориулан хайрт эгч Нямсүрэнгээс нэлгээс мэндчилгээг дөнгөж бид хүргэж дууслаа. Зэрэгэд холбогдъё байна уу? Байна байна. За, тэгэхээр бид нэрээ бас бичлэг болон хадгалагдаад үлдэх юм аа. Энэхүү мөчид танд хайртай эгчдээ бас хандаад хэлэх үг байгаа болов уу? Байна. За, эгчдээ хайртай шүү. Эрүүл нэг удаадараа эрүүл байгаарай гэж хэлье да. За, тэгэлгүй яах вэ? Таных амьдралд бас энэ орвогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн ерөөе. Та минь өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За, баярлалаа. За, маш их баярлалаа. Баяртай. За. Баярлалаа амьдралд. Харалцан хүн бүхэнд баярлалаа, аз жаргал бэлгэлсэнд.